Wi-Fi төхөөрөмжийн оролтуудын тайлбар, хэрхэн зөв холбох заавар. Smart Box буюу цагаан төхөөрөмж дээр Power, Net, WAN, WLAN гэсэн гэрлүүд ассан тохиолдолд таны үйлчилгээ хэвийн ажиллах ёстой. WAN болон Net гэрэл асахгүй байвал таны төхөөрөмж сүлжээнээс салсан байна гэсэн үг юм. Smart Box буюу цагаан төхөөрөмжийн ард байрлах WAN оролт дээр лангийн утас холбогдсон эсхийг шалгаад хэрэг холбогдоогүй байвал ханан дах оролтонд байгаа сүлжээний кабелийг WAN оролтонд холбож өгнө. Дээрх дөрвөн гэрэл асаж байгаа боловч TV үйлчилгээ гарахгүй байгаа тохиолдолд Smart Box буюу цагаан төхөөрөмж дээр 1-4 тоотой гэрэл асаж байгаа эсхийг шалгана. Android Box төхөөрөмж зөв холбогдсон бол 1 эсвэл 2 гэсэн гэрэл асаж байх ёстой ба. Android Box төхөөрөмжөөс Smart Box буюу цагаан төхөөрөмжний LAN 1-2 гэсэн оролтны аль нэг дээр холбогдсон байх ёстой. Smart Box төхөөрөмжийн ард байрлах зэрэгцээ 4 шар өнгөтэй LAN-ийн оролт нь урд байрлах 1, 2, 3, 4 гэсэн тоотой харгалзан асаж байх шаардлагатай. Smart Box төхөөрөмжийн ард байрлах LAN 1, 2, 3, 4 гэсэн оролтны LAN 1, 2 нь Android Box залгах, харин LAN 3, 4 нь LAN-аар интернет ашиглахад зориулагдсан байдаг. Хэрв холболтоо зөв залгасан бол Android Box төхөөрөмжөө унтрааж асаагарай. Та суурин утсаа ашиглах гэж байгаа бол Smart Box төхөөрөмжийн ард байрлах Phone, VoIP буюу утас залгах зориулалт бүхий оролт байх ба Phone, VoIP 1-2 гэсэн сонголт байвал нэг рүү залгаснаар ажиллах боломжтой болох юм. Хэрвээ Smart Box төхөөрөмжний урд байрлах VoIP гэрэл асахгүй байвал лавлах төв рүү холбогдсон тохиргоо хилэгснээр хэвийн ажиллах боломжтой болно. Smart Box төхөөрөмжний ард сул хэрэглэгдэхгүй LAN залгах болон холболтыг хөндий хийснээр мас үүсэн Smart Box төхөөрөмжийг гацаах магадлалтай юм. Анхааруулхад Smart Box дээр USB болон Reset гэсэн оролт байрладаг. USB оролт нь төхөөрөмжийг шаардлагатай тохиолдолд програм уншуулах зориулалттай тул өөр зорилгоор утас цэнэглэх, флаш залгах гих мэтээр ашиглах нь таны холбосон төхөөрөмж болон Smart Box-д сөрөг нөлөөтэй юм. Reset шаардлагатай тохиолдолд сервис ажилтан төхөөрөмжийг дефолт горимд шилжүүлэхэд ашиглах тул дарсан тохиолдолд тохиргоо устдан интернет ажиллахгүй болохыг анхаарна уу.